Та бүхэн амар гэрээ. Би өөрийн бичсэн хар хүн номоо та бүхэнд уншиж төлөвлөж байна. Хар хүн ном 16 дугаар бүлэг чөтгөр Яхава 15 дугаар хэсэг. За би нэг нүүр, хоёр нүүр, гурван нүүрээр нь л уншиж өгье гэж бодож байна. За өмнөх 14 дугаар бүлэгт юуны тухай ярьсан бэ гэхээр Яхавагийн буюу эртний еврей үндэстний хөршүүд еврейн бурхныг чөтгөр гэж дууддаг байсан байгаад байгаа юм. Эртний Египтчүүд энэ Яхава гэж одоо нэг сетл байлгүй дээ, нэг сүйтгэгч сет бурхны л нэг тийм боолууд л үсттэй ч гэх юм те. Эртний грекүүд болохоор энэ Яхава ч нэг даймон л биш дээ, нэг демон буюу чөтгөрл байна штэ гэсэн маягаар ярьцгаадаг байжээ. Гэхдээ дээрх гаргалгаа нь Яхавагийн нэрний логик утга биш юм аа гэдэг. Одоо хятадын луу бол чөтгөрл байж таарна штэ гэдэг юм. Энэ логиктэй юу? Эсвэл Оросын тэр нэг хоёр толгойтой одоо шуу чөтгөрл байж таарна штэ гэдэг юм. Тэгэж болохгүй л дээ. Тэгэхээр чин мэдээж хөршүүд нь одоо юу гэдгийг тэр хараад одоо юу гэдгийг яасан зэрлэг бүдүүлэг юм бэ гэсэн мэгээр л яриад байхгүй юу? Тэ? Тэгээ ягаад ийм амтан золиос хэрэгтэй байд юм гэдэг юм те. За тэгэхээр чин логик гаргалгаа нь юу юм бэ гэж байгаа. За энэ нэг зураг тавьсан байна. The Ancient Institute-с авчиад хуулчихсан. Зургийн тайлбар нь Канан буюу Кина Ану газар нутаг гэж байна. За Кина Ану газар нутгийг би энэ улаанаар дүрсэлсэн байна. Тэгээд одоо бидний ярих гэж байгаа яриан дээр гарах тэр Мари гэд хотыг би цэнхрээр одоо юу гэдгийг тойрог тавьсан байна. За би энэ газар нутгийг Кина Ану гэж хаанаас олсон юм бэ гэхээр YouTube-ийн History with Sai гэсэн юмнаас авсан байгаа. За Sai юу гэж хэлэх нь та бүхэнд сонсгоё. The earliest known reference to Canaan and Canaanites is believed to come from Akkadian language texts dating to around 1800 BC from the ancient city of Mari. These texts mention the term Kina Anu in Akkadian cuneiform, referring to troublemakers in a town called Rahisum. За энэ Sai юу гэж яриад байна гэхээр Канан ба Кананчуудын тухай хамгийн эртний тэмдэглэлийг нийтийн он тооллын өмнөх 1800 оны үед хамаарах эртний Мари хотоос олдсон Акад хэл дээрх бичвэрүүдээс харж болно гэж үздэг. Тэгэхээр Акад хүмүүс энэ газар нутгийг Кина Ану гэж нэрлсэн байдаг байна. Эдгээр бичвэрд Акадын дөрвөлжин бичгээр Кина Ану гэсэн нэр томьёо дурдах бөгөөд энэ нь Рахисум хэмээх хотод байх хэрэг төвөг таригчид гэсэн утгатай байжээ. Өөрөөр хэлбэл Кина Ану энэ газар нутаг нь Кааны газар нутаг нь болохоор хэрэг төвөг таригчдын газар нутаг юм аа гэж. За харин Анунаки гэвэл Анужин буюу Тэнгэрийн хүн гэсэн утгатай болдог байна. Та нарын Яхавагийн тухай энэ одоо юу гэдгийг англи бичлэг энэ төр юмыг үзэх юм бол сүүлийн үеийн одоо юу гэдгийг олдурууд дээрс болоод Библийн бурхан бол нөгөө Анунакинуудын нэг байсан байна энэ төр гэдэг юм. Тиймэрхүү гачин сони юм байгаад. Гэтэл чин дээр Анунаки гэсэн юм чинь араас нь уншихаар Кина Ану байхгүй юу? За Яхава нь Кина Ану буюу хэрэг төвөгтэй газар нутгийг онцгойлон еврей цустай хүмүүст амласан байдаг. Тэгэхээр энэ том гүрнүүдийн дунд суугаад том гүрнүүдэд байнга ингэж нүдүүлж явах тийм одоо юу гэдгийг үлзийгүү газар нутгийг Яхава тэр еврей хүмүүст амласан байдаг. За газар амлах шалтгаан байсан гинэ. Яагаад? Газаргүй хүмүүст л газар л амлана ш тийм үстэй. Тэгэхээр мөнгөгүй хүмүүст мөнгө амлана. Одоо юу байхгүй тэрийн л одоо тэр бурхан нь амлана гэж байхгүй юу? За Библийн Deuteronomy 32 8-аас 10 гэж байна. За Элион бурхан үндэснүүдэд газар нутаг өгөхдөө Адамын үр өдмийг хуваахдаа Израилийн хөвгүүдийн тооны дагуу овгуудад хил хязгаар тогтоожээ. Харин Яхавагийн хувьд ард түмэн түүний өмч байсан. Жекоб хаалтан дотор муухай овгтон түүний хувийн эзэмшилд байсан. Тэрээр өөрийн ард түмний эзгүй цүл газараас олж ан амьтад гасдаг үржил шимгүй газар тэр тэднийг хамгаалж
халамжилсан. Арчаагүй учраас тэднийг хамгаалсан. Тэгэхээр энэ Библийн бурхан одоо юу гэдгийг нэг хэсэг тийм зовсон, ядарсан, арчаагүй хүмүүсийг дээш нь татах тийм сонирхолтой байдаг байгаад. За, Библиэд Адамын хүүхдүүдийг Израиль бурхны хөвгүүдийн тооны дагуу хэд байд юм гэхээр 12 байдаг. Буюу Израиль нутгийн овг аймагуудад тус тусдаа улс үндэстэн болж хил хязгаараа тогтоожээ. Үүнийг их дээд бурхан буюу Элион шийдсэн байна. Харин Яхавагийн хувьд өмчлөх газар байсангүй, үржил шимгүй хоосон цөл газарт суух Жеков буюу Яков овгийн хүмүүсийг хувийн өмч болгон авч хамгаалагч бурхан нь байхаар болов гэжээ. Энд харин гэсэн үг байгаа учраас Яхава бол Элион биш гэж үздэг. Тэгэхээр энэ Библиэд Яхаваас гадна нэг бурхан одоо юу гэдгийг тэмдэглэж үлдсэн байдаг. Тэр нь Элион бурхан. Тэгэхээр Элион бурхан Яхавагаас илүү хүчтэй ч юм уу? Яхавагийн одоо юу гэдгийг боосон ч гэдэг юм уу, эцгэн ч гэдэг юм уу, тиймэрхүү юм байх гэдэг байхгүй юу? За, Яхава бол олон бурхтын нэг байжээ. Онцгойлон цөлд нутагтай Яков овгийн бурхан байв. Тэр Яков ов гэсэн хүмүүс л тэр Яхаваг шүтдэг байсан байгаа даа. За, англи хэлний lose гэсэн үг байдаг. Тэр нь хаях гэсэн утгатай. Тэрийг араас нь унших юм бол CO илж гэдэг юм. Тэгээ монгол хэлний цөлөх гэдэг. Тэгэхээр бидний одоо юу гэдгийг хаях цөлөх гэсэн утга цөл нутагтай яг нэг тийм холбоотой биш. Хэрвээ холбоотой гэж ярьж байгаа бол бурхан хайчихсан газрыг л цөл нутаг гэх гээд байгаа юм. За. Яхава нэг хэсэг могой дүртэй явжээ гэж. За, 2 Kings 18. Юдагийн хаан Хозекия, Израилийн хаан Элахын хүү Хошигийн 3 дахь жилд Юдагийн хаан Ахазын хүү Хозекия хаанчилж эхлэв. Тэр хаан болохдоо 25 настай байсан бөгөөд Иерусалимд 29 жил хаанчлав. Түүний эхийг Зехарияхын охин Абиях гэдэг. Тэр өөрийн эцэг Давидын үйлдсэн шиг лордын мэлмид зөвийг үйлдэв. Лорд гэдэг нь дарлаачийн мэлмид зөвийг үйлдвэ гэж байна. Тэр мөрөглийн өндөрлгүүдийг зайлуулж, өөрөөр хэлбэл бид нар нэг юм уулын хорой дээр нэг хиймэрэ сэргэн гэдэг нэг юм гардаг штэ, өндөр тийм өндөрлөг газар тэнгэрд ойрхон байх гэдэг. Тэгэхээр тэнгэрд ойрхон байхыг болиулж ариун чулуунуудыг хагалж ямар нэгэн ариун чулуунууд байсан байна. Тийм том чулуул байд юм шиг юм. Аашрагийн шонгуудыг огтлжээ. Аашрагийн шонгууд гэдэг нь ойлгомжтой нөгөө би тайлбарлсан тийм үү. Одоо нарны цацрагийг биелэгдсэн. Тэгээ эмэгтэй хүний дүртэй модон шонгууд одоо эртний Оросд их байдаг байсан ч гэж юм тийм. Тэр Мойсегийн хийсэн хүрэл могойг хэсэг болгон бут зогсон. Учир нь тэр цагийн хүртэл Израильчууд түүнд хүч шатааж байсан. Түүнийг Нехуштан гэдэг байсан. Тэгэхээр энэ лордын мэлмид зөвийг үйлдэнэ гэдэг нь нэг тийм шашны ховсгал дэгдээж байгаа байхгүй юу? Шашны ховсгал дэгдэхээр одоо ямар нэгэн зан үйлийг хорин тэр зан үйлийг хийдэг байсан хүмүүсийг хөөж явуулна ч гэдэг юм тийм. Тэгэхээр Яхавагийн шашинд ямар ч хөшөө түүхэн дурсгал байх ёсгүй гэж үзжээ. За, Яхаватай ойролцоо бас салшгүй холбоотой үг бол Жаков буюу Яков гэсэн овгийн нэр юм. Яхава бол Яков овгийн бурхан. Тийм учраас Яхава бол Жаков. Жаков бол Яхава. Яков бол Яхава. Яхава бол Яков. Ерөөсө салшгүй гэсэн. Өөрөөр одоогийн еврей хүн бүр Яков овгийн гэж хэлж болно. Яков гэсэн үгийг монгол хэлэнд хэрхэн ойлгох вэ гэж байна. Яков гэсэн үг болохоор харь үг байна. Одоо та нар ингээ харах юм бол харь үг л гэж ярих гээд байгаа байхгүй юу? За, гэтэл чин англи хэлний wolf гэд харь үг байна тийм үү? Бид нэр wolf гэж ярьдаггүй. Гэтэл орос хэлэнд volk гэж байгаа. Монгол хэлэнд мөлхөө гэж байгаа. Энэ яа цэвлийн толинд байдаг мөлхөө гэж байгаа. Яа цэвэл гуай
Энэ хүмүүс мөлхөө гэж яриад байна. Би энэ мөлхөө гэсэн үгийг энэ тол бичгэнд тэмдэглэх нь зүйтэй байхаа гэж одоо юу гэдгийг бодсон байна, тийм үү? Гэтэл чинь энэ мөлхөө гэсэн үг нь англи хэлний wolf гэсэн үг байгаад байгаа байхгүй юу? Чон мөлхдөг болоод мөлхөө биш. Зүгээр л wolf чинь Монгол оронд мөлхөө болчдөг. За, work гэсэн үг нь мор болоод хөдөл мөр болно. Worship гэсэн үг тэр бас л W үсэг нь доошо хараад мөргөл болно. Down гэсэн үг тэр V нь одоо юу гэдэг нь доошо хараад тэгээд нэг тийм хольж хутгаад манд гин. Down гэдэг нь нар мандахал байхгүй юу? Row гэсэн үг war болоод доошо хараад тийм үү мөр болно. Row гэсэн үг бол мөр гэсэн үг. Own гэдэг үг чинь өмчлөх гэсэн үг. Энэ мэтээр монгол хэлний W нь B болоод ийм болоод ингээд эргээд байдаг чанарыг нь мөн үгийг араас нь уншдаг чанарыг Яаков гэсэн нэрэн дээр авч үзэх юм бол гэж байна. Яков VOKAI гэж байна. Тэгэхээр хаалтан дотор тэр W нь ийм болно, Мокаи болно. Тэгээд энэ болохоор муухай гэсэн үг болно. Яаков гэсэн үг нь муухай огтон гэх гээд. За мэдээж хаалтан дотор англи хэлний үжээ тэр scammy гэсэн үг байгаа. Тэгээд тэр уртлын эс нь бол хэрэггүй. Тэгээд y нь болохоор дагуур юм шиг байна. Тэгээд энийг араас нь уншаад муки буюу муухай болдог байхгүй юу? Тэгэхээр бидэнд scammy гэсэн үгийг араас нь уншихаар муухай болчихдаг юм. Бас гэхдээ англи хэлэнд бас яки гэсэн үг байдаг байхгүй юу? Яки. Тэгэхээр яки чинь монгол хэлэнд бас муухай байдгийг. За муухай гэсэн үгийн ойр үг л монгол хэлэнд мугай байдаг. Мугай гэж юм шиг байдаг. Тэгээ энэ яг тэ яриан дээр могой гэдэг. За зураг тавьсан байна. Ехавагийн амлсан нутагт хүрэх замд цөлийг аюулгүй даван туулахын тулд Мөсес могойн сүлд хүрлээр уралсан. За тэгэхээр нөгөө нэг 40 жил ингээд нэг хүний газар нутгийг эзлэхэд 40 жил явцгааж байгаа байхгүй юу? Тэр замдаа одоо юу гэдэг юм могоон татгуулаад, хорхоон татгуулаад ерөнхийдөө их зовсон гэх гээд. Энд зовхгүй байхын тулд одоо юу гэдэг юм хүрлээр могоо хийгээд тэгээд явцгаасан. Тэгээд энэ яах аргагүй юм могоон сүлд бариад явж байгаа хүмүүс чинь могоо огтон болж хуурсан байгаад байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө нэг Ехавагийнхаа нэрийг одоо юу гэдгийг хэлхийг цээрэлдэг. Тэгээд мэдээж муухай гэсэн үг одоо муухай гэсэн үгийг амны билэггүй тул цээрлэх нь мэдээж зүйтэй. Ийм учраас болж еврейчүүд бурхныхаа нэрийг шууд хэлхийг цээрлэж одоо ч гэсэн барууны эрдэмтэд судлаачдаас шууд ашиглахгүй байхыг нь шаарддаг болов гэх гээд. Би энэ доор одоо юу гэдгийг нэг тийм инээдмийн бичлэг линкийг тавьчихсан та нар үзээрэй. За Ехавагийн нэрний логик гаргалгаа бол Ехава бол Яаков. Овгийн зан авир. Еврей үндэсний муухай айшийн илрэл юм аа. Тэгэхээр улс үндэстэн болгон өөрийн гэсэн зан авиртай, өөрийн гэсэн одоо юу гэдгийг дур тачаалтай ч гэдэг юм тиймэрхүү байгаа. Энэ одоо юу гэдгийг Яаков гэсэн овг их муухай айштай байсан учраас ийм сонин хачин бурхантай явдаг байна. За өнөөдрийн хувьд ингээд зогсооё. Анхаарал тавьсанд баярлалаа.